Нийслэлийн мэргэжлийн хэлтийн газрын шалгалтаар 20 цэцэрлэг бага эрсдэлтэй, 63 цэцэрлэг дунд эрсдэлтэй, 25 цэцэрлэг өндөр эрсдэлтэй гэж үнэлэгджээ. За өндөр эрсдэлтэй цэцэрлэгийн тусгай зөвшөөрлийг цуслах саналыг нийслэлийн засаг даргад хүргүүлэх юм байна. За мөн тусгай зөвшөөрлийн эрх нь 2017-2018 онд дууссан байхад үйл ажиллагаагаа явуулсаар байгаа 2 цэцэрлэг шалгалтаас санаатаагаар зүгтсэн гэх Баянгол дүүргийн 2 цэцэрлэгийн тусгай зөвшөөрлийг нь цуслах шийдвэрийг мөн хүргүүлэх юм байна. А төрийн бус өмчийн 72 цэцэрлэг шалгаснаас 58% нь мэрэгжлийн багшаар хангагддаг байна. Тэгэхээр нэг бүлэгт нэг багш нэг туслах байх ёстой. Тэгэд энэ стандартыг зөрчиж байна л гэсэн. Одоо жишээ нь хэд 2 бүлгийн дунд нэг туслах багштай, 3 бүлгийн дунд нэг багштай байх чинь. За түүнчлэн шалгалтанд таамагцсан төрийн өмчийн цэцэрлэгийн 15% нь барилга байгууламж хуучирч хүчин чадлаас 1.2-оос 2.5 дахин их хөвгт хүлээж авч байгаа нь эрүүл ахуйн нормоос 0.5-оос 2 дахин их байгаа нь тогтоогджээ. За энэ нь халдвар хамгааллын дэглэм алдагдах, бага насны хүүхдийн дунд халдвар төвчин дамжих нөхцөл болж байна гэж үзжээ. За мөн хувийн цэцэрлэгүүд эрүүл мэндийн сайдын тушаалын дагуу цэцэрлэгийн багшийг 6 сард нэг удаа эрүүл мэндийн үзлэгт хамруулах ёстой ч энэ тушаал хэрэгжихгүй байгаа бөгөөд цэцэрлэгүүдийн 10 орчим хувь нь ажилчдын эрүүл мэндийн үзлэгт хамруулалгүй ажилд авсан байжээ. Жишээлбэл бага одоо цэцэрлэгийн хүүхдүүд бол бага одоо өөрийнхөө насны өндөр тохирсон гар угаагуур суултуурт одоо хэрэглэх ёстой. Гэтэл очиад үзэхээр насан турш хүмүүсийн гар угаагуур суултуур хэрэглэж байгаа жишээтэй. Багш ажилтны 0 нь одоо хүүхдийнхээ 0-тай цуг одоо дүнгэж ингээ хаалт хийсэн төдий нэг дор байрлаж байгаа жишээтэй. Гэх мэт маш олон зөрчил ирж байна. За мөн шалгалтанд хамрагдсан цэцэрлэгүүдийн 25% нь мэрэгжлийн эрхлэгчгүй, 53% нь мэрэгжлийн багшгүй, 23% нь гэрчилгээгүй туслах багштай байсан бол за хувийн цэцэрлэгийн 50% нь зориултын байргүй, 84% нь тоглоомын талбай, биеийн тамирын заалгүй зэрэг зөрчлүүд илэрчээ. За нийслэлийн мэрэгжлийн ялтын газраас энэ мэдээлэл нийт 2860 зөрчил илрүүлж 44 сая төгрөгийн торгуулыг ногдуулсан байна.